Манай үзэгчдээс ийм майк явуулсан байна. Тоглолт зохион байгуулж байгаа. Тэгээд бас намайг урьж байна гэнэ. Өө, тайван сайхан. Нэрээ Зулаа. Хоёулаа хотод болж байгаа шоунд явах уу? Зав зай чинь ямар байна даа? Хай найз. Юу байна? Хотод нэг аймар фестивал болно гэнэ. Хамт явах уу? Соко найз нь шууд л чам руу залгалаа. Хамт явж шоудъя л даа. Хотод болно гэнэ. Энэ зуны сүүлийн шоу. Өгсөн. Ганцаараа явсан ч чадна штэ. Хотоор дүүрэн хүүхнүүд байгаа л байх уу. Ёстой л айл байна. За, одоо би чи Хөвсгөлийн хатгалд байгаа гэхээр ойролцоогоор 700 км гэхээр пүү, ямар хол шаар вэ? <laughs> Замын унаач зогсохгүй юм байна л даа. Айгаад байгаа юм уу хаашаа? Зугтацгаагаад байх юм. За, тэгээд Күүл-Алмасны хотын шоу үзэх 700 км-ийн явган аялал эхэллээ. <laughs> Хоолоо дараад хүлээж.